чухал байна гэж хамгийн юм бодлоо тавьдаг. А том бүрний бичгийн төвшнөл хүч чадалтай их орныхаа төлөө одоо байсан төлөө сон нэгээд одоо цай венжи буюу одоо цай венжийн ахныг нь буцааж хэлчих гэж байгаа юм. А энэ нь болохоор бус дүрдээс юугаар оруулах тав гэхээр одоо нийтийн холын 195 оны үед бол одоо тэр үеийн шинэ бүрэн тоогийн боловсролтой болсон. Өнөө хоёр хоногийн байдал дүүж байгаа Ямар сэтгэлс гэж вэ? Өчигдөр судалсан нь би өөртөө мэдэхгүй. За энэ бүрийг их гарамтын бол систем сонинд гээд ском гэж хүмүүс. За тэгээд энэ хүний одоо түүхэн байдал түүх цаас хүмүүс бидэнд байна. Тэгэхээр энэ хүний явц одоо цааш үргэлжлэж байгаа ч юм уу. Одоо бүгд систем хүрээ 18 айл бол. Одоо бид хэзээ бол манай найрын тул давтгаа гэсэн байгаа. Тэгэхээр юу вэ? Түлхүүр багнаа одоо 12-12 жилийн санаж гаргасан нь баруун хэсэг. Хүнгөө багддаг байгаа. Тэгээд ерөөсөө болон баарын санаж гаргаж байгаа сэтгэлийн бодлыг найрын тул маш их хэрэгтэй. Өөрөөр хэлбэл гэж харуулж өгсөн гэдэг энэ найрыг сонсож авах бол баялгааны юм хасах юм уу гэдэг найрын мэдрэмжээр бодцгээ. Тоос боломж юм. Тоос боломж. Аа. Цацлах. Би одоо энэ яг айлын давхрын хэсэг. За. Айлын бол хэлэхдээ бол ерөөсөө одоо тийм санаа гэх гэж байгаа байсаар болж хэлдэг. Хүнч буюу
сайн өнөө гэхэд цай бинжи маш их хаттай. Одоо хариу өгөн дуурайсан ч гэсэн хүн төндөө өндөр цай хавтал болно аа гэж байгаа. Мөн цай өнгө бол юу гэсэн хүн цэцэг өнгө гэхэд ямар хайртай тэр хин гэж байгаа. Тийм. За. За тэгээд дөнгөлт нь орчин цагийн Монголын дөрөв үүсэл үүсэл бий болоод өөр юм гэсэн хэл шинжтэй болсон. Одоо 20-р зууны монголчуудын оюун сэтгэлийн амжилт. За тэгээд 1942 онд Монгол дөрөв та бол тоо хичээж байсан бол 1952 онд Жаргалын зам дээр аа тэгээд багийн хүмүүс энэ өөр өөр дүгнэлтээр хийж хэвчих гэж байна гэсэн. Одоо нэгдүгээр бүлэг 2-р бүлгийн санааг нь 30 га хайж байгаа юм байна гэж тийм. Ба бид нар бол миний яг бодлоо зөрийн уулын бол үйл төвчлөөс одоо ямар хандлах нь юу вэ гэхээр хүмүүс бол 1942 оны дөрөв бол Монголын хамтлаг бол гэсэн. Ба уггүй юм аа нийтлэг үүсгэж чадсан. А яагаад вэ гэхээр 1930-аад оны ихэд одоо хэцэл болж байгаа Герман улсууд Орос улсууд цаа одоо барууны хөвчтэй үзээд судлаа санаад ирсэн. А ерөнхийдөө судлал бичиг хөрөнгөс төгс судлаа тавьж ирсэн юм байна. За яг энэ үуч одоо хэлэнгүүлж байна шүү дээ. Хэлэнгүүлж байгаа бол хэцэлж намд гараа юм. Хэлэнгүүлж байна. Барууны одоо уу болов бас нийслэлийн хугацаанд тааж үзсэн юм байна. За тэгээд бас одоо харьж тагч ирээ. Мэргэн хэсэг санаа нь болоо гэж. За тэгээд гисэн ч гэсэн одоо багт хэрэгтэй. Одоо бид энэ утгатай болоод чичээр ингэж юу болох юм бэ гэж бодсон. А тэгээд энэ зүйл маань энэ тавтай байна. Тавхын үүдэгч төмнөөс одоо өндөр одоо үйлчлэг байна. Аа тэгээд энэ үүдэгч төмнөөс өндөр үйлчлэгтэй ирсэн чихээ юм биш. Хүн болгоод хацтай бид нэг зурж үзгээ хийж байна. Аа хожим шиг аюул бол тэмдэглэлтэй бичлэгтэй одоо өөрөөр тэмдэглэж бичлэгтэй шүү. За би одоо энэ автрыг зурж үзгээ бичлэгтэй гэж одоо хэлсэн байсан. Тэр үед бас хөгжмийн тохиолдолд автраа гэдэг үгсийг хийгээд остол байсан шүү дээ санаа гаргаж байгаа. За эндээс үзэхэд бол Монголын яг сонгодог үеийг зөвхөн 1942 оны чихтэй бодлоо зүйрээ одоо төсөлдөхгүй байх юм шүү. Одоо 1930-аад оны эхлээд ч юм уу эсвэл дунд үеийн зоотрыг бичгэж остол гэсэн байна. А яагаад остол болоогүй вэ гэхээр тэр үед бол остолыг бичих юм дээр хүмүүс болоод Монгол байгаад тэр үед болоо эсвэл хоорондоо хэцүү санаа гаргаж байгаа гэсэн бол үрийн хэрэгсэж одоо үжил таны төлөө ногтой дөрөв гэсэн таны тасаг уу гэсэн аа. За. За. Хэм шинжилгээний шүүмж авшилсан бол багш байгаа. Тий. Өдөртөгч шүүмж. Ий. Аа. Өөрөөр хэлбэл кафес юм. За оюутны сүмийн өдрийн судалгааны ажлын эхний зүйн өдөрөгцөн солиогийн сургуулийн багш суудлыг байсан бол тодорхойгүй шалтгааны улмаас оюутны сүмийн өдөр над дээр зөвлөгөө авч байсан. Улмаар бид сүүлийн 2 цаг гаруй хугацаанд хамтраад суулсан юм аа. Нэг ийм шалтгаан байна. За дуудлагын дэх оюутны сүмийн өдөр бакалаврын төгсөлтийн ажлаа хийсэн дээр дууслаа. Энэ хугацаанд сүмийн ойдын нэлээд олон ном тохимол цуглуулж уншиж судалсан. Мөн судалгаанд хамаарал бүхэл өөрийн хөгжмөлийг сонсож хэдгээр дээр ажилласан. Мөн судалгаанд хамаарал хэдийгээр зарим нэг хүндэл байсан боловч тэрээр сэтгэл гарган ажиллаж даван туулж чадсан юм аа. Ихэнх үед маш их материал цуглуулсан. Нэлээд өргөн цар хугацаанд ажил хийх хүсэл эрмэлзэлтэй байсан гэдэг боловч судалгааны ажлын явцад зарим нэг судалгааны ажлын явцад судлалын хөгжмөлтийн зарим нэг ойлголттой болж эхэлснээр сэтгэлийнхээ хүрээг хүмж, аажмаар хүмж эхэлсэн. Маш өргөн үедээ эхэлсэн, тэрийг хүмж эхэлсэн юм байна. Өөрөөр хэлбэл судалгааны ажлын талаар төсөөлөлтөй болж эхэлсэн бөгөөд тэдгээр ариун судалгаа дараа ном болон гаргалт төлөвлөгөө болж үргэлж эхэлсэн байгаа юм байна. Тэгэхээр энэ сая бас нэг хэлбэр ямар хэлэн тогтнод байналаа тэр зарим ажлууд тэр утгад зөндөө юм орхигдсан. Ном цензэний материал цуглуулсан байсан. Тэгэхээр одоо нэг бид нар ярьж байгаа шүү дээ. Бид нар эхлээд ард эмчлэгч байсан төгсөлтөө
дуучин болоод гарлаа гэдэг шиг. Эхэндээ бол маш их материал цуглуулсан дурагтай, хөрөгтэй